үйл явдлын Тойм тайлбарыг та бүхэнд хүргэж байна. За тэгэхээр өнөөдөр бид эдийн засгийн өнөөгийн байдлын хандлагын талаар ялангуяа 2019 онд эдийн засаг ямар байх вэ гэдэг талаар мэрэгчлэтнүүд эдийн засагчид хилцүүлэг өрнүүлсэн эндээс Тойм тайлбарыг хүргэх болно. За энд яригдсан бас нэг асуудал бол 2019 он гарсаар алт тушаалт Монгол банкнд тушааж байгаа алт тушаалт эрс багассан учраас бас учир шалтгаан цааш өдөр нь алтны салбарт ямар бодлого баримтлах ёстой, хууль эрхцэн орчинд ямар өөрчлөлт хийж авч явах ёстой вэ гэдэг талаар бид Монгол банкнаас бас төлөөлөл өрж зочноор ярилцсан. За үйл явдлын товчийг та бүхэнд хүргэж олон улсын мэдээллийг манай орчуулагч редактор Ариун Чимээг хүргэх юм аа. За тэгэхээр эдийн засгийн өнөөгийн байдлын хандлага 2019 ээлжид хурал боллоо. За энэ хурал бол жил болгон болдог уламжлалтай. За хуралдаанд оролцсон судлаачдын хувьд эдийн засгийн төлөв байдлыг дүгнэхдээ 2019 онд эдийн засаг ер нь эмзэг байна гэдгийг ийм зүйлийг онцолж байгаа. За урт хугацаанд гадаадын хөрөнгө оруулалтын дэмжлэгтэйгээр нөхцөл байдлыг сайжруулахаас өөр аргагүй энэ тал дээр бодлого боловсруулагчид ер нь бол анхаарлаа хандуулах хэрэгтэй гэдгийг бас хэлж байгаа юм. Манай улсын хувьд бол эдийн засаг уул уурхайд түшгэлсэн. За энэ бүтц бол цаашдаа удаан оршин тогтнох доктортой урт хугацаанд явах боломжгүй учраас эдийн засгийнхаа төрлийг илүү их олон болгох, экспортыг төрөлжүүлэх, олон болгох тал дээр анхаарал хандуулах хэрэгтэй. За хөдөө аж ахуй, аялал жуулчлал гэсэн бусад салбаруудаа төлхөө хөгжүүлж, яаж гадны хөрөнгө оруулалтыг татах бодлого чухал юм бэ гэдэг дээр Дэлхийн банкнаас илтгэл тавьсан илтгэгч онцолж байсан байна. За одоогийн байдлаас харахад бол манад гадны хөрөнгө оруулалт хангалтгүй байгаа нь эрсдэлтэй улс орн гэдэг ийм жагсаалтад бас тооцогдох болсонтой холбоотой гэдгийг судлаачид анхааруулж байгаа юм аа. Макро үзүүлэлтүүд үндсэндээ сайн болж байна. За гадаад худалдааны хувьд авч үзэх юм бол Монгол улсын гадаад худалдааны нийт хэрэглэлт анх удаа 12 тэрбум доллар давж байгаа. Тэгэхээр энэ мань анх удаа Монгол улсын дотоодын нийт бүтээгдэхүүнийхээ хэмжээнээс илүү гарч ийнэ гэсэн үг. Монгол улсын дотоодын нийт бүтээгдэхүүн валютаар үнэлэх юм бол өнгөрсөн оных нэг 12.5 ч орчим ам доллар болохоор. Тэгэхээр үүнээс гадаад худалдааны хэрэглэл. Энэ дотор экспорттэй 7 тэрбум гаруй доллар. Тэгэхээр экспортод ямар өөрчлөлт энэ жилд гарч ийнэ гэхээр нэлийн тогтвортой процесс руу орж байна. Бид нөгөө эдийн засгаа төрөлжүүлэх тухай ярьж байгаа шүү дээ. Тэгэхээр энэ төрөлжөлт маань эхний алхам нь гадаад худалдааны дээр ажиглагдж байна. Өнгөрсөн 18 оны экспортын 30% зэсийн экспорт, 30% бусад төрлийн экспорт, 40% нөөцний экспортоос бүрдэж байна. Тэгэхээр сүүлийн 5-6 жилийн экспортын өөрчлөлтийг харахаар зэс нөөцний аль нэг орлогонд буурс үед бол нөгөөх нь орлого нь өсөд ингээд тогтвортой экспортын орлого өсөж явж байгаа. Тэгэхээр энэ бол ямар ч байсан бидний хүсэлээс нөгөө эдийн засгаа төрөлжүүлэх анхны алхам хийгдэж шүү дээ. Тэр зүйн экспортод гарч байгаа бүтээгдэхүүний нэр төрөл маань харьцангуй олон болж байна. Зөвхөн зэс ноолороос хамаардаг гэсэн энэ экспортын бүтц маань өөрчлөгдөж байгаа таатай. Цаашдаа бол эдийн засаг өсгөх зорилтоо хэрэгжүүлж байна. Гагцхүү энэ дээр мэдээж Монгол улсын нэг далаад гарцгүй байдал худалдааны цөөн орнуудтай гадаад худалдаа эрхэлж байгаа бол мэдээж сөрөг нөлөө үзүүлж байгаа. Тэр зүйн экспорт 90% маань түүхэд энийг ганцхан зах зээл нийлүүлж байгаад бол мэдээж эрсдэл байна. Тэгэхээр гадаад зах зээл дээр бидний бодох ёстой эрсдэл бол гол нь олон улсын түвшинд хэрэгжиж байгаа гол маргаантай асуудал байна. Америк хятадын худалдааны маргаантай асуудлууд байна. Европын холбоонд Брекситийн Англи Европын холбооноос гарах тухай асуудал. Энэ асуудлыг яаж шийдэх вэ гэдгээс ихэх амар. Ер нь олон улсын байгууллагууд гэсэн хятад эдийн засгийн өсөлтийн хандлагыг бол анхааралтай ажиглаж байгаа. Тэгэхээр одоогийн цаашдын өсөлт нь бол 6.5-аас ямар хандлагатай буурах вэ гэдэгт анхаарал тавьж байгаа. Хэр зэрэг аажим сархуу хурцтай юу гэдэг дээр тийм ээ. Тэгэхээр энэ 3 сард болох гэж байгаа хятад Америкийн худалдааны маргаантай асуудлаа аль болох нааштай шийдэгдэх юм бол энэ бол манай эдийн засгийн тааламжтай нөлөө үзүүлнэ гэсэн үг. За шууд хөрөнгө оруулалтын тухайд шууд хөрөнгө оруулалт бол бас харьцангуй нэмэгдэх хандлагатай байна гэж сая Дэлхийн банкны илтгэлд болдог. Тийм. За өнөөдрийн илтгэл дээр Монгол банкнаас тавьсан илтгэл дээр харуулж байна тийм ээ. 2012 онд авсан Монгол улсын гадаад зах зээлээс авсан засгийн газрын болон хувийн секторын авсан нийт гаднаас авсан санхүүжилт зээлүүд ямар өрөөгөөчтэй болсон бэ? Хэр өнөөдөр энэс дарамт үзүүлж байна. Тэгэхээр энэ хоёр илтгэлээс харахад бид цаашдаа болцоотой аль болохоор үр баг хүсэгдэж байгаа гадаадын хөрөнгө оруулалтыг аль болохоор татах хэрэгтэй. Гадаадын болон дотоодын хөрөнгө оруулалтыг урамшуулах тийм. Дээр нь саяхан хоёр дахь илтгэл дээр ч гарч байна. Нэгэнт орж ирсэн хөрөнгө оруулалт аль болохоор Монголд тогтвортой байх арга замыг аваач гэж энэ бол маш зүйтэй. За эдийн засгчдын хувьд засгийн газар гадаад үр зээлээ төлж барагдуулахдаа илүү их анхаарлаа хандуулж харин дахин засгийн газар гадаад үр тавихгүй байх тал дээр анхаарал хандуулах хэрэгтэй гэдэг ийм зөвлөмж бас байр суурьтай байгаа. Тэгэхээр 2019 онд эдийн засгийн өсөлт
ер нь үргэлжлэх төлөвтэй за 6.5-аас 7% байх болов гэсэн ийм таамагтай байгаа юм байна. За эдийн засгийн өсөлтийг дагаад үнийн хөөрөгдөл гарах болцсошгүй. За инфляц өсөх талбаас ажиглагдаж болцсошгүй юм гэдгийг хэлж байгаа юм. За үүсэж болох эрсдлүүдийн дунд хамгийн түрүүнд одоо төлбөрийн тэнцлийг онцолж байгаа. Гадаад валютын урсгал багасах, одоо валютын ханш нэмэгдэхэд алтны салбар ихээхэн нөлөөтэй гэдгийг хэлж байгаа юм а. Эдийн засаг бол ямар ч сан энэ онд бол эдийн засаг бол өсөлт үргэлжлэгээд байгаа. Бид бүхний одоогийн байгаа төсөл бол эдийн засаг бол нэг 19 он 18 онд ямар хөө байдалтайгаар өгж байгаа. Яг эдийн засгийн өсөлт бол тэгэхээр бол яг адилхан байхаар нэг 6.5-аас 7% өсөлттэй байхаар. За тэгвэл өнгөрсөн жилүүдтэй харьцуулахад нэг өөрчлөлт гэх юм бол эдийн засгийн идэвхжил бол нэлээд халалтын шинж рүү орох эрсдлүүд бас байна. Ягаад гэвэл эдийн засаг сүүлийн 2 жил дараалаад өндөр хайцангуй өндөр хувьтай өслөө. Энэ жил үргэлжлээд тэр бол өснө. Тэгэхээр бол эдийн засгийн халт бол нэлээд идэвхж. Халт гэдэг маань өснө үнийн өсөлт рүүгээ нэлээд шилжих эрсдэлтэй гэсэн. Үнийн өсөлт рүү шилжих гэдэг маань инфляцийн маань бол дарамтал бол энэ оны эхний 3 улиралд бол хайцангуйас өндөр байхаар байгаа. Гэхдээ яг оныхаа эцгээр очихлоо бүхний яг зорилтод 8% төвшин дээр бол хадгалагдана гэдэг бол тусраг бол гарч иж байна. За төлбөрийн тэнцэл буюу Монголын эдийн засгийн ярих үед бол валютын ханш хэрэгжих хэрэгтэй. Валютын ханшийг ярих үед бол гадаад валютын орох гарах болцлоо ярьдаг. Энүүг бол төлбөрийн тэнцлийнхаа статистикээр ухаан жилдээ бол харж явдаг. Төлбөрийн тэнцлийн статистик дээр бол өөрийнхөө урсгал тэнцэл гэдэг экспорт, импорт үйлчлэгийн орлогын данснуудыг өөрчлөлт. Тэгэхээр урсгал тэнцлийн алдагдал бол өнгөрсөн 2018 онд бол 1.9 тэрбумын алдагдaltaа нэлээд том алдагдал байгаа. Тэгэхээр 19 онд бол нэг буурах төлөв бол харагдахгүй. Энэ бол том эрсдэл. Ялангуяа яг одоогоор бодит болоод эхэлчихсэн байгаа том эрсдэл гэх юм бол Монгол банкны тушаадаг алтны хэмжээ. Одоо бид бүхэн 2018 онд бол 21.9 тонн алтыг судалж авсан байдаг. Энэ нь ойролцоогоор нэг 750-60 сая долларын орлого холдог байсан. Алтныхаа орлогоос. Гэтэл одоо эхний 2 сарын байдлаар тоогоо аваад үзэхлээр бол энэ бол 80 орчим хувийн бууралттай явж байгаа. Гол бууралтын шалтгаан бол роялти татвар бол 2.5% байсан 5% болж өсөж байгаа хүмүүс талбар хөөцлөг гарсан. Үүнтэй холбоотойгоор иргэд аж ахуйн нэгжүүдийн Монгол банкны тушаалтыг тушаалтыг нь үйл хөдлөлт нь бол одоогоор өөрсдөө гарчихсан явж байна. За энэ үйл хөдлөл хэвээр цаашаа үргэлжлэх юм бол Монгол банк бол магадгүй 750 сая долларын орлого олж тэрүүгээрээ валютын захад оролцдог байсан оролцоог бол нэлээд хязгаарлах эрсдлүүдийг бол бий болгож байгаа. Тийм одоогийн байдлаар үлдэж байгаа том эрсдлүүд бол юм. Гэхдээ одоо доноруудаас орж ирэх санхүүжилтүүд бол бас энэ валютын орох урсгалыг тодорхойлно. За гадаадын шууд хөрөнгө оруулалтын хувьд бол бид бүхэн бол яг одоо нега төслүүдийг таасан том хөрөнгө оруулалтууд 1.5 тэрбумын доллар өнгөрсөн 2 жил орж ирсэн. Энэ жил ч гэсэн үргэлжлэж орж ирэх хүлээгдэж байгаа. Тэгэхээр бол яг энэ алтны орлого за гадаад зах зээл дээр гарах өөрчлөлтүүд маань бол яг валютын орох урсгалаар хамжаад валютын ханшны цаашдын төлөвийг бол тодорхойлно. За эхний 3 сарын байдлаар бол валютын ханш бол оны эхнээс бол маш тогтвортой одоо явж байгаа. За хуралдаанд оролцсон эдийн засагчдын хувьд бас 2019 онд төсвийн зарцуулалт төсөөс хийгдэж байгаа одоо хөрөнгө оруулалт дээр төсвийн тогтвортой байдлын тухай хуулиа дагж барьж ажиллахгүй бол төсөв алдагдалд орох магадaltaй гэж үзэж байгаа юм. За яагаад гэвэл одоо сонгуулийн өмнөх жилээс улс төрийн шийдэлтэй ийм хөрөнгө оруулалт зарцуулалтууд их гардаг учраас төсвийн алдагдал дээр илүү их анхаарал хандуулах хэрэгтэй. 2019 онд бас эдийн засагт нөлөөлж болох басна гол хүчин зүйлүүдийн нэг нь гэдгийг онцолж байгаа юм а. Бас сонсогчдын зүгээс тавьж байгаа нэг асуултанд бас санаа зовлоо. Юу вэ гэхээр нэгэнд бид нар бас эдийн засаг сэргэж байгаа юм чинь цаашдаа одоо энэ нь эргээд шинээр хөрөнгө босох боломж бүрдэж ийн гэсэн үг үү гэж байгаа буюу өөрөөр хэлэх юм бол засгийн газар үр тавьжлах уу гэсэн асуулт байлаа шүү дээ. Тэгээ энэ дээр бид нар маш болгоомжтой хандах ёстой. Бид нар эхлээд байгаа нөөцөө маш үр дүнтэй оновчтой зарцуулах нөгөө талдаа өмнөх тавьсан үр зээлүүдээ цаг тухайд нь хурдан төлөх юм шаардлагатай. Яагаад гэвэл одоо хүртэл босгоцсон байгаа үр зээл чинь бага өртөгтэй биш буюу ерөнхийдөө валютын ханшаа тэгээд төлж байгаа зээлийнхаа хүүтэй нэмээд тооцох юм бол ерөнхийдөө өндөр тооцогдно. Яагаад гэхээр валютын ханшийн зардлыг бас тооцох ёстой шүү дээ. Бид нар эргээд доллараар эргэж өрөө төлж байгаа учраас. Тийм учраас юуг сануулах ёстой вэ гэхээр бид нар эдийн засаг халсан ч үгүй ч ямагт өмнөх өрөө төлөх цаашдаа эдийн засаг яг төгс утгаараа сэргийх өөрсдөө үргүй болох хүртлээр төсвийн алдагдал өндөр биш, засгийн газрын үр өндөр биш, яг төсвийн доктортой адилхан хуулийн хүрээнд ажилтлаа дахиж бол гадаадаас ялангуяа үр босох шаардлагагүй гэж бодож байна.
шууд улс төрийн эрсдлийг бол нэрлэхийн зүйтэй болов гэж бодож байна. За яагаад гэвэл 2020 он бол сонгуультай жил тийм ээ. За тэгэхээр ер нь ингээд түүхэн хугацаагаа хараад тахаар юу байдгүй гэхээр сонгуультай жилүүдэд төсвийн алдагдал жоохон нэмэгддэг тийм ээ. Бас ингээд төрөл бүрийн халамжийн хөтөлбөрүүдийг нэмэгдүүлдэг. За ингээд төсвийн алдагдал нэмэгдээд ирэхээр юу болдгоо гэвэл нэг зээлжих зэрэгэл муудах тал руу хандчихдаг. За зээлжих зэрэгэл муудна гэдэг чинь Монгол улсад ирж байгаа долларын их үсрийн өртөг нэмэгдэнэ гэдэг санаа орж ирж байгаа тийм ээ. За тэгээд дээрс нь төсвийн алдагдал нэмэгдэнэ гэдэг чинь цаагаар бас мөнгөний бодлогын хувьд орон зай бага болно гэдэг санаа. Тэгэхээр яг энийг бол мэдээж голлох эрсдэл юм болов гэж харж байна. За мэдээж хоёр дахь эрсдлийн хувьд бол манай голлох түүхий эдийн үнүүд зис болон нүүрсийн үн мэдээж зис нүүрсийн үн чинь бас нэг тийм тодорхой циклтэй явж идэг тийм ээ. Өссөн бол буурдаг, буурсан бол өсдөг. За тэгэхээр өнөөдөр бол нэлээд тийм өндөр харьцангуй тийм доктортой үзүүлэлттэй байгаа энэ үнүүд бас унах эрсдэл байж магадгүй гэж харж байгаа. За тэгэхээр энийг бол яхаа харахгүй хоёр дахь эдийн засгийн эрсдлийн болоо да гэсэн бас харагдаж байгаа. За гурав дахь эрсдлийн хувьд бол яг мега прожектуудыг нэрлэж болох юм гэж бодож байна. Мега зөвлөө тийм ээ. Тэр яг бас үл оюутлагын бас төсөл удаж магадгүй гэсэн мэдээлэлүүд гарсан байна. Тэгээ энэ бол манай Монгол улсын хувьд бол томоохон эрсдэл болж магадгүй. Яхаа харахгүй өнөөдөр бол Монгол улсын эдийн засаг оюутлагаас нягт хамааралтай явж байгаа үед бол гурав дахь эрсдлийг бол мега төсөл юм болов гэсэн. За ингээд ерөнхийд нь гурван эрсдлүүдийг харж байна. За эдийн засгт гарч байгаа үзүүлэлтүүдээс алт тушаалт, алтны худалдаа авалт буурч байгаа нь бас анхаарал татж байгаа. Тэгэхээр алт тушаалт өнгөрсөн жилийн 2 дугаар сартай харьцуулахад одоо 84.1% буурсан. Монгол банкны Эрдэнэсийн сан 2 дугаар сард 84.1 кг алт худалдаа авсан. За энэ бол өмнөх оны 2 дугаар сартай харьцуулахад одоо 81% буурсан үзүүлэлт юм байна. 2014 оноос одоо энэ оны 1-р сарын 1-ний өдрийг хүртэлх хугацаанд ашигт малтмалын нөөц ашигласны төлбөрийн хэмжээ 2.5% байсан. Харин он гарсаар энэ төлбөр 5% болж одоо хуучин журмаараа хэрэгжиж эхэлсэн гэсэн үг. Тэгэхээр алтны зах зээлийн үнийн өсөлтөөс хамаарч тгээс 5% нэмж за нийт 5-аас 10%-аар ашигт малтмалын нөөц ашигласны төлбөрийг ногдуулж алт толборлагч иргэд байгууллага иргэдээс худалдаа авч байгаа. 2019 оны 2 дугаар сард алтны зах зээлийн үн $1300 ам-аас дээш байсан тул ашигт малтмалын нөөц ашигласны төлбөр 10%-тай болсон байна. За студид бид Монгол банкны төлөөллийг ярилцлагаандаа урьсан. За Монгол банкны нөөцийн удирдлага санхүүгийн зах зээлийн газар Эрдэнэсийн сангийн ахлах эдийн засагч Алтан Сүх бидэнтэй ярилцах гэж байна. Танд орой минь түргэе. За орой минь түргэе. За эндээс харж байхад алт тушаалт бол эрс буурсан байна. 84% гэдэг бол талаас илүү хуваар буураад явцсан үзүүлэлт болж шүү дээ. Тийм ээ. Тэгэхээр шууд хууль эрхцэн орчинтой холбож тайлбарлаж гинөө бас үнийн тийм нөлөө байна уу? За Монгол банкны зүгээс бол энэ нь бол ашигт малтмалын нөөц ашигласны төлбөртэй холбоонд тайлбарлаж байгаа. За та түрүүн хэлсэн ашигт малтмалын нөөц ашигласны төлбөр бол 2 сард бол 10% те 5 дээр нэмэх нь 5. За өнөөдрийн байдлаар бол 5 дээр нэмэх нь 4 9% амнатыг ашигт малтмалын нөөц ашигласны төлбөрийг авж байгаа. За ингэснээр бол өмнөх 2014-өөс 18 онд бол 2.5% ашигт малтмалын нөөц ашигласны төлбөр авч яснаас 6.5-аас 7.5%-аар ахиу ихээр авж байгаа байхгүй. Тэгэхээр үүнтэй холбоотойгоор бол иргэд аж ахуйн нэгжүүд бол Монгол банк болон түүнээс ирэх олгосон банкудад алтаа худалдахгүй. Тэр алтаа одоо өөр байдлаар далд эдийн засгт буюу одоо хууль бусаар хил гаргах замаар л одоо алтаа орлуулж байна. Тэр нь одоо илүү ашигтай учраас. Тэгэхээр бол одоо бол алтны дэлхийд дээрх алтны зах зээл бол бас өндөр байна л да 1300-аас 1299-1300 доллар нэг унц алт бол. Тэгэхээр бол энэ бол харьцангуй өндөр байгаа. Тэгээ Монгол банкны алт худалдаа авдаг үн бол бас харьцангуй өндөр байгаа. Монгол банк хөлбөмбөлөөр алтныхаа үнийг дэлхийн зах зээлийн алтны үнээс алтан дээр $2 хасаад 1 трой унц алтны үнээс $2 хасаад цагаан мөнгийг болохоор $1 хасаж үйл ажиллагааны зардал цэвэршүүлэлтийн зардлыг хасаж тооцож байгаа. За энэ нь болохоор бол дэлхийн зах зээлийн үнэтэй бол маш ойрхон авж байгаа. Тэгэхээр бол алтны үнээс биш энэ ашигт малтмалын нөөцийн төлбөрийн хувь хэмжээ их байхатайгаа холбоотой. Үүнээс холбоотойгоор бол Монгол банкнд тушаагт алтны хэмжээ бол буурч ийн гэж харж байгаа. За энэ болохоор бас өмнөх жилүүдийн одоо бас хуулиудтай бас мөн холбоонд тайлбарж болох юм. За 2005 онд бол Монгол банк бол 15 тонн алт худалдаа авч ирсэн. Гэтэл 2006 онд бол 68% татвар үйлчилж эхлээд 2006 онд бол 9 тонн болтлоо буурсан. За ингээ буурсаар хагаад 2010 онд 2 тонн болтлоо буурсан байна. Энэ 68% татвартай холбоотойгоор. За ингээд төр зэсгээс одоо энийг алт одоо худалдаа авалт Монгол банкны алт худалдаа авалт буурсныг одоо судлаад энэ татвартай холбоотой юм байна. Энэ татврыг одоо өчнгөө болгоод тэгээд ашигт малтмалын нөөцийн төлбөрийг одоо ашигт малтмалын тухай нэмэлт өөрчлөлт оруулаад 5% дээр нэмэх нь
өнөөсөлтийн тэгээс 5 хүртэл өөрчлөлт оруулаад 2011 онд хэрэгжүүлж эхэлсэн. За ингээд бол 2010 онд бол одоо 2 тонн авч ирсэн бол 2011 онд 3.3 тонн, за 12 онд мөн 3.3 тонн, за 13 онд 6 тонн болж өссөн. За гисэн хэдий ч 2005 онд одоо 15 тонн авсан тийм хэмжээндээ бол хүрэхгүй байсан. Тэгэхээр одоо энийг мөн 2014 онд одоо ашигт малтмлын тухай хуульд нэмэлт оруулаад ашигт малтмлын нөөцийн төлбөрийг 2.5 болгоод за үнийн өсөлтийн нэмэлт төлбөрийг бол 0 болгосон алтан дээр. За ингэснээр бол одоо 2014 онд Монгол банкны худалдаа авсан алтын хэмжээ бол 2010 оныхоос бол 2 дахин өсөөд 12.7 тоннд хүрсэн. За 15 онд 15 тонн, 16 онд 18, 17 онд 20, за өнгөрсөн онд 22 тонн болтлоо бол өссөн байгаа. За өнгөрсөн онд бол хамгийн өндөр түүхэн дээр амжилтыг бол тогтоосон байгаа. За эндээс ингээд би бас графикаас харж байхад бол энэ алт худалдаа энэ тухайн жилүүдэд алтны үн ямар хөө байсан бэ гэхээр за тэр 11 он 2012 онд алт худалдаа авалт маш бага байсан. Тэр үед бол алтны үн бол дэлхийн зах зээл дээр алтны үн 1 трой унцалт бол 1600 хамгийн өндөр түвшиндээ байсан. Гэтэл манайд худалдаа авалт бол их муу байсан. 3 тонн. Энэ болохоор ашигт малтмлын нөөцийн төлбөртэй олшуулах холбоотой байна. За ингээд 2014 оноос бол алтны үн дэлхийн зах зээл дээр хүн бол буурч ихсэн. Гэтэл бол одоо алт худалдаа авалт бол Монгол банкны алт худалдаа авалт бол огцом өссөн байна. Энэ болохоор дэлхийн зах зээлийн үнээс биш одоо ашигт малтмлын нөөцийн төлбөр хууль эрхцэн орчинтой шууд холбоотой байгаа нь бол харагдаж байгаамаа. Тэгэхээр шууд татвараас одоо алт тушаалт нөлөөлөд байна гэдэг нь бол харагдаж байна л да. Саяны одоо энэ тоон үзүүлэлтүүдээс харахад одоо бол 2 сарын 1-ээс эхлээд улсын хурлаар өнгөрсөн намрын чуулганаар энэхүү одоо ашигт малтмлын хуульд өөрчлөлт оруулахыг хэлцэхтэй байсан боловч одоо чадаагүй, амжаагүй, тийм ээ, хэлцэж амжаагүй. Одоо хүлээгдэж байгаа. За хэрвээ одоо энэ татварыг буцаагаад хуучин 5% ч юм уу хүргэхгүй бол ямар эрсдлүүд үүсч болох вэ гэдэг дээр яриагаа үргэлжлүүлэх үү? За ямар ч гэсэн над анзаарагдсанаар далд эдийн засагт бас нэлээд нөлөөлөх юм шиг байна. Одоогийн байдлаар алт тушааж байгаа одоо иргэд байгууллагуудын харьцаа ер нь ямар байдаг вэ? Байгууллага их байна уу, иргэд их байна уу гэдэг. За Монгол банкнд өнгөрсөн он тушаагдж байгаа алтны хэмжээнээс харахад бол 60% нь бол иргэдээр тушаагдсан байдгийг. 40% нь аж ахуйн нэгжид. За энэ юутай холбоотой гэхээр бол аж ахуйн нэгжийн орлогын албан татврын тухай хууль дээр 3 тэрбумаас давсан орлого дээр 25% татвар авна гэж заасан байдаг. Тэгэхээр бол одоо аж ахуйн нэгжүүд тус татвараас зайлсхийхэд тулд иргэдээр алтаа тушаалдаг. За үүнтэй холбоотойгоор иргэдийн алт тушаалт бол нэмэгдсэн байдаг. За би алт худалдаа авалт одоо буурах нь юутай ямар одоо сөрөг үр дагавартай гэдгийг тайлбарлахын тулд эхлээд бол гадаад валютын нөөц гэж юу юм бэ? Энийг юугаар үргэлжлүүлэхийн талаар тайлбарлая. За гадаад валютын нөөцд бол одоо энэ гадаад орны банк санхүүгийн байгууллагад хадгалж байгаа мөнгөцсөн алт. За бэлэн болон бэлэн бус хэлбэрээр чөлөөтэй өргөдөх гадаад валют. За чөлөөтэй өргөдөх гадаад валютаар чөлөөтэй төлөгдөх вексель. За бүх төрлийн үн цаас, за олон улсын хэмжээнд гадаад валютын нөөц тоосгод бусад активууд багтдаг. За гадаад валютын нөөц нь юунд чиглэгдэх зорилго нь одоо юу юм бэ гэхээр нэгдүгürt бол төрийн мөнгөний бодлогыг хэрэгжүүлэх дэмжлэг үзүүлэх. За хоёрдугаар улс орны богино хугацаанд гадаад зээлийн төлбөрийг төлөх чадварыг хангах. За гуравдугаарт бол үндэсний мөнгөнд нэмэгдэх төгрөгийн гадаад валютын баталгаа хангах, төгрөгийн аншиг доктортой байлгах. За дөрөвдүгээрт бол улс орныг одоо бүхэлдэн хамарсан дотоод болон гадаад хүчин зүйлийн улмаас үүссэн эдийн засгийн амралт байдлаас одоо төргөн хугацаанд зардал багтаа гарах зэрэгт бол одоо чиглэгддэг байгаамаа. Тэгэхээр бол гадаад валютын нөөц бол эдгээр зорилгот чиглэгдэх учраас бол одоо нөө долларын ханшийн өсөлт тэрний эсрэг одоо төгрөгийн доктортой байдлыг хангахад гол чиглэгддэг. Тэгэхээр гадаад валютын нөөцд бол Монгол улсын дотоодоос худалдаа авсан алт бол тодорхой хувь хэмжээг эзэлдэг. Тэр их хувь хэмжээг нь эзэлдэг. За өнөөдрийн байдлаар бол нэг 15-аас 25% байгаа гадаад валютын улсын нөөцийн. За гадаад валютын улсын нөөц бол 1 сарын байдлаар Монгол улсын гадаад валютын нөөц 1 сарын хэмжээг бол 3.6 тэрбум ам долларын хэмжээтэй байгаа. За тэгэхээр гадаад валютын нөөц бол одоо алт бол одоо их ач холбогдолтой одоо Монгол банкны алт худалдаа авалт бол дотоодоос худалдаа авсан алт бол шууд Монгол банк удирдаад гадаад валютын нөөцийг нэмэгдүүлэх гол их усүр байдаг. Тэгэхээр бол одоо энэ алт худалдаа авалт буурахаар бол одоо нөөц маань бүртгэхгүй байх. За улс орны
улс орны одоо эдийн засгт одоо сөрөг үр дагавартай. За мөн төгрөгийн доктортой байдал алдагдах тийм эрсдэл үүсч болзошгүй гэж харж байгаамаа. Шүүмжлэлтэй талууд үүдэг. За жишээлбэл бусад одоо татвар төлөгчтэй харьцуулахад алтны салбарын алт толборлагчид яагаад ийм давуу эрх хэдлэх ёстой юм бэ? Яагаад бага татвар төлөх ёстой юм бэ? Яагаад 5% татвараа төлж болохгүй вэ гэдэг ийм шүүмжлэлт зүйлүүд бас байдаг шүү дээ. За энэ татвар ашигт малтмалын нөөцийн төлбөр гэж хоёр өөр ойлголт яваад байгаа. За энэ ашигт малтмалын нөөц ашигсны төлбөр гэдэг бол байгаль бас одоо ашигт малтмал олборсныхын төлөө роялти төлбөр гэж авж байгаа. Тэр 2.5. За одоо бол 10 болцсон. За энэ дээрээ нэмээд татвар авах. Татварын ерхий газар бол татвар авж байгаа. За иргэдээс бол 10%-аар олсон орлогоос нь. За аж ахуйн нэгжүүдээс бол 10%, дээр нь 3 тэрбумаас давсан дээр 25% татварыг авах ёстой. За тэгэхээр бол иргэд хүмүүс бол одоо хувь хүмүүс харахтаа бол зөвхөн одоо 2.5% татвар төлчлөө. Энэ нь бол одоо бүхэл одоо олсон орлогоос нь 2.5-ыг аваад болоо гэж ойлгоод байна. Энэ бол буруу ойлголт юм аа. 2.5% аваад дээр нэмэх нь 10% татвараа бол авж байгаа. Тэгтэл одоо энэ маань одоо 2.5 чинь 10% болчиход явж байгаа. Дээр нь ахаад 10% татвар авж байгаа л гэсэн үг. Тэгэхээр зөвхөн 2.5-аар аваад хязгаарлагдаагүй цаана 10% орлого олж байгаа учраас 10% татвар бол авах ёстой авч явж байгаа гэсэн үг. За одоо улсын хурлын ээлжид бус чуулганы хилцэх асуудлын жагсаалтад ашигт малтмалын тухай хуульд энэ татварын өөрчлөлт оруулах асуудал зарлагдсан байгаа. Батлагдах хэсэг нь бол тодорхойгүй байгаа бах. Гэхдээ энэ хуультай холбогдуулаад зүгээр асуухад яг энэ хууль тусгаснаар хэрвээ валютын одоо нөөцөө бүрдүүлж чадахгүй бол улсын төсвийн орлого бүрдүүлэлтэд ямар нөлөө үзүүлдэг юм бэ? 2.5% татвар төлдөг байх, 5% татвар төлдөг байх хоёр төсвийн орлого бүрдүүлэлтэд хэр зөрүүтэй байдсан болоо гэдгийг би бас сонирхож үзмээр санагдаж байна л да. За татвар бүрдүүлэлтийн хувьд бол өнгөрсөн онд бол 49 тэрбум төгрөгийн татвар бүрдүүлсэн байдгийн алтнаас. За татвар бүрдүүлэлтэнд гол нөлөө үзүүлэх нь бол хэр их хэмжээний алт Монгол банк худалдаа авсан. Тэнд алтныхаа хэмжээнээс Монгол банкнд тушаагдсан алтны хэмжээнээс шалтгаална. Хэрвээ Монгол банкнд тушаагдах алтны хэмжээ маань өсөх юм бол тэр татварын орлого маань бүрдэх нь бол нэмэгдэх гэсэн үг. Хэрвээ ашигт нөөц ашигны төлбөр маань одоо нэмэгдсэн тохиолдолд хэрвээ Монгол банкнд алт тушаагдах хэмжээ маань буурах тохиолдолд бол одоо нөгөө татварын бүрдүүлэлт, улсын төсвийн орлого бүрдүүлэлт бол тэр хэмжээгээр багасна. Далд эдийн засгт орж тэр одоо Монгол банкнд ирэх алтны хэмжээ маань буурснаар тэр нөгөө их хэмжээгээр роялти авж байгаа ч гэсэн хэмжээ нь буурчаар дагаад нөгөө татвар бүрдүүлэлт маань багасч байна гэсэн үг. Ер нь далд эдийн засаг манад одоо боломжтой байсан хэвээрээ юу одоо алтны салбарт ялангуяа татвар нэмэнгүүт хууль бусаар алтаа гаргадаг, олборлдог тэр зүйлүүд нь хэвээрээ байгаа байна уу? За энэ бол ер нь бол бид нар бол хэвээрээ гэж харж байгаа. За учир нь бол жил болгон Монгол банкнд одоо улсын хилээр хууль бусаар хураагдсан алт бол шүүхийн шийдвэрээр улсын орлого болж идэг. Хууль тэр нь болохоор хилээр хууль бусаар одоо алт гаргах жагаад баригдаад тэгээ тэр маань улсын орлого болсон тохиолдлууд байдаг. За сүүлийн 10 жилийн байдлаар бол Монгол банкнд нэг 220 ил алт улсын орлого болж одоо тушаагдсан байдаг. За үүнээс харахад бол хилээр хууль бусаар алт гаргаж байгаа тохиолдлууд бол байгааг бол харуулж байгаамаа. За Викторийн ярианыхаа ихэнд үзүүлсэн бас тоон үзүүлэлтүүд дээр 2018 онд алт тушаалт хамгийн дээд үедээ одоо 22 тонн байсан юм лээ шүү дээ. Тэгэхээр энэ дээр хамгийн гол үзүүлэх нөлөө нь татварын нөлөө байсан уу? За бусад өөр нь алттай холбоотой авч хэрэгжүүлсэн хөтөлбөр арга хэмжээнүүд яаж нөлөөлсөн бэ гэдэг дээр та бүхэн ямар түн шинжилгээ хийж байгаа вэ? За Монгол банкнаас бол Монгол банкны алт худалдаа авалтыг нэмэгдүүлэхэд бол одоо тодорхой ажлуудыг хийсэн байгаа. За жишээлх юм бол одоо өнгөрсөн оны 10 сард Дархан уул Баян хонгор аймагт бол сорцын лабораторийг байгуулж, за тэрийг болохоор Швейцарын хөгжлийн агентлгийн доктортой уучлалгаа төсөл стандарт хэмжилт зүүн газар тухайн орон нутгийн удирдлагуудтай хамтраад бол алт худалдаа авах нэгдсэн үйл ажиллагааг нээсэн байгаа. За ингэснээр бол алт олборлагч иргэд аж ахуйн нэгжид бол хурц ажиллаж байгаа. За өмнө нь болохоор зөвхөн Улаанбаатар хотод сорцын лабораторитой байсан. За Монгол банк
болон Монгол анхнаас эрх олгосон арилжааны банкудад алтаа тушаахын тулд заавал хотод ирж орон нутгийн солборсаалтай хотод ирж сорьцлуулад за тэгээд Монгол банк буюу арилжааны банкудад тушаадаг гэсэн. За энийг бол бид нэр харилцагчид иргэдэд ойртуулахын тулд тухайн орон нутагт нь сорьцын лабораторийг байгуулад тухайн сорьцын лаборатори дээр банкны салбарыг нээж тэнд нь алтыг хөдөлж авсан. За ингэснээр бол тухайн иргэн аж ахуйн нэгжүүд бол одоо тодорхой хэмжээний одоо үр ашгийг хүртэж байгаа. Нэгдүгээрт бол цаг хугацаа маш их хэмжиж байгаа. За хоёрдугаарт бол алт маань үнэт металл их үнэтэй учраас одоо тээвэрлэх явцад нэг эрсдэл тохиолддог халдлага. Тэр эрсдлүүдийг бол одоо бууруулж өгч байгаа. За мөн алт маань одоо Монгол банкнд ирэх хүртлээр бол олон ченж шат дамжлагыг дамждаг. За тэр болгон дээр ченжүүд маань ашгаа нэмнээд явж байдаг. Хэрвээ бид орон нутагт нь авч яах гэдэг нь тухайн олборлагч алтаа Монгол банкныхаа дэлхийн зах зээлийн үнээр тухайн орон нутагтаа худалдаж тухайн иргэн одоо тухайн алтыг олборлож байгаа байгууллагуудад бол ашигтай тийм нөхцөл байдлыг бол үүсгэсэн. За энэ жил бол мөн бас нэг аймагт сорьцын лаборатори байгуулж нэг цэгийн үйл ажиллагааг эхлүүлэхээр бол одоо мөн Швейцарын хөгжлийн агентлагийн доктортой ажиллах ороход төсөл үнэт удаа сорьцын ялтын газар уул уурхай хүндлэлтийн яам ашигт малтмал газрын төсний газартай бол хамтран судлаад явж байна. Сорьцын лаборатори тэгэхээр 3 болж ийн гэсэн үг орон нутагт. За мөн өнгөрсөн онд бол бид нөр эх орныхаа алтыг Эрдэнэсийн сандаа аяныг зарласан. За тус аянаараа бол бичил уурхайчд мөн одоо сургалт сурталчилгаа явуулсан. За орон нутагт одоо иргэдүүдэд Монгол банкнд алтаа худалдах за ченжүүдээр дамжуулахгүйгээр алтаа тушааснаа ямар давуу байдал үүсэх. За мөн алт худалдаа авалтын үнийг бол өмнө бол Лондонгийн үнэт талын захын хамгийн сүүл зарлагдсан үнээс $3 хасдаг байсан бол $2 хасч мөнгөн дээр бол мөн $3 хасч байсныг бол $1 хасч одоо иргэдэд одоо өндөр үн төлөх тийм нөхцөлийг бүрдүүлсэн байгаа. Алт худалдаа авах үнэ нэмэгдүүлсэн гэсэн үг Монгол банк. За мөн алт худалдаж байгаа иргэд аж ахуйн нэгжүүд бол Монгол банкнд алтаа худалдаг нь үнэн гэсэн тийм гэрчлэл хүчгийг олгосон байгаа. За мөн харилцагчдад одоо алт худалдаа авахдаа тухайн өдөр алт үнэний үн өндөр байх үед Монгол банкны алт худалдаа авах цагт амжиж тушаадаггүй тийм эрсдэл үүсдэг. Тэгэхээр бол тухайн өдрийн аншаар нь дараа өдрийн төлбөр тооцоо хийх тэр ажлуудыг бас уян хатаа ханддаг болсон байгаа. За мөн Монгол алтаа энийг бас 2017 он зохиосон. За өнгөрсөн онд бол эх орныхаа алтыг Эрдэнэсийн сандаа энийг зохион байгуулсан. За мөн Монгол банкны вебсайтанд бол алт худалдах иргэд харилцагч нар бол алтныхаа үнийг өрчлөн тооцоолорыг хийж өгсөн байгаа. Ингэснээр бол тухайн иргэн бол одоо Монгол банкнд одоо нэг олборсон алтаа тушаахад хэдэн төгрөгийг би гартаа авах нь гэсэн өрчлөн тооцоолор. Ченжд өгүүлэх хэдээр болох нь Монгол банкндаа өгүүлэх хэдийг болох нь тэрнийхээ зөрөөг тооцчдаг тийм тооцоолорыг хийж өгсөн байгаа. За мөн өнгөрсөн онд алт үйлдвэрлэгчдийн холбоо, уул уурхай хүндлэлтийн яам ашигт малтмал газрын төсний газартай хамтран уулзалт зохион байгуулж алт худалдаа авалт, алт олборлтыг нэмэгдүүлэх тодорхой ажлуудыг хамтран хийх, цаашд баримтлах бодлогууд тулгараад байгаа асуудлыг хэрхэн шийдвэрлэх талаар мөн уулзалт зохион байгуулсан. За мөн улсын хилээр хууль ёсоор гарч байгаа алтыг бууруулах тал дээр одоо хууль хяналтын байгууллагатай бас хамтарч өдөрлөг зохиож цаашд одоо авч хэрэгжүүлэх арга хэмжээ тулгараад байгаа хүндрэл бэрхшээлийг яаж одоо хамтран шийдвэрлэх талаар бас мөн өдөрлөг сургалт семинарыг зохион байгуулсан. За мөн иргэдэд бас хамтарч одоо сургалтууд тодорхой сургалтуудыг гарын авлагуудыг тараах материалуудыг тарааж ажилласан байна. За сүүлийн жилүүдэд бас ялангуяа алтны салбарт холбоотой гар аргаар одоо ашигт малтмал олборлдог хүмүүстэй холбоотой юм танин мэдхүйн сургалтын за бизнесийн шинэ харилцаанд орох гээд нэлээд их тийм дэвшилттэй зүйлүүд бас гарсан байх тийм ээ. Алттай холбоотой ерөн зүгээр яг одоогийн байдлаар манад бол алт тушаалт буураад идэг. Гэтэл дэлхийн зах зээл дээр бол алтны үн өссөн. 1600 хүрсэн байна тийм ээ. Тэгэхээр хамгийн өндөр одоо үнэтэй үед нь бид алтаа зардаг байтал бид нар одоо тодорхой хэмжээний боломжуудыг алдаад ах шиг байна л да. Энэ дэр ер нь алтны үнэтэй холбоотой анализ тэгэхээр гарч байна. За ерөнхийдөө бол алтны үн бол 19-с 20 онд бол $1300 орчим байх хандлагатай байгаа. 1300-аас 1400 өсөх хандлагатай байгаа. За Монгол банк бол дотооддоос худалдаа авсан алтаа бол
өөрийнхөө дансанд байршуулж агаад дэлхийн зах зээл дээр халтны үн өндөр болсон үед нь бол худалдаж гадаад төлөвтэйхээ нөөцийг бол нэмэгдүүлдэг байгаа. За алтны үн ханшийг бол бас таамаглахад бол нэлээд төвөгтэй асуудал. Энэ болохоор бол дэлхийн зах зээл дээр бол алтны ханш бол байнга хөдөлж идэг. За энэ болохоор олон хүчин зүйлээс хамаарч идэг. Тэгэхээр бол алтны үн ханшийг бол таамаглахад бол маш хэцүү гэдгийг бол хэлмээр байна. Ер нь бол боломжгүй зүйл. Татварынхаа яг юуг буцаагаад асуухад олон улсад жишээлбэл татвар ер нь хэдэн хувь байна вэ? Манайх одоо 2.5 байх уу, 5 байх уу, дээр нь нэмхэн роялти гэж явж байгаа шүү дээ. Тэгэхээр энэ бол хэр дундаж үзүүлэлт. За Монгол улсын хувьд бол 2.5 гэдэг хэмжээ бол дундаж түвшинд орж байгаа дэлхийн улс орнуудын. За Хятадд бол роялтын 5%, Оросд мөн 5%, Оросд 10% та байсан. За тэгээд бус орнуудыг хараад судлаад үзэхэд бол Монгол улс бол 2.5 нь бол яг дундаж хэмжээ байгаад байна. 5 бол бас өндөр. 5 бол жоохон өндөр талдаа орохоор тийм харагдаж байгаа. За цаашид алтны салбарт одоо яг олборлолтыг, алт нийлүүлэлтийг, тушаалтыг одоо тогтвортой байлгахын тулд татврын зохицуулалтаас гадна ямар өөр одоо боломжууд байдаг талаар судалгаа хийж байгаа. Жишээлбэл одоо манай хажууд дандаа шорон ордноос алт олборлолт хийж байгаа бол үндсэн орд руу шилжих тэр бэлтгэл ямар байх вэ? Энэ дээр одоо яг үйлдвэрлэлийг яаж тогтвортой явуулах вэ гэдэг дээр та бүхэнд ямар дүгнэлт өгдөг вэ? За ашигт малтмал газрын засгийн газрын мэдээлж байгаагаар ер нь бол Монгол улсын шорон ордны нөөцөл шавхагдж байгаа. За тэгэхээр бол одоо үндсэн орд руугаа бол орноо. Үндсэн ордыг бол олборлох эргэлтэнд, эдийн засгийн эргэлтэнд оруулахад бол нэлээд өндөр зардалтай шорон ордтойгоо харьцуулахад бол. Тэгэхээр бол энэ дээр бол нэлээд судалгаа тооцоо хийх, эдийн засгийн өгөөчтэй тохиолдолд үндсэн ордуудаа ашиглах. Тэр ажлууд бол уулуурхай хөндөлтөр яам ашигт малтмал газрын засгийн газар дээр бол судалгаа шинжилгээнүүд нь хийгдэж байгаа. Ер нь бол үндсэн ордыг ашиглалтанд оруулахаар бол ажиллаж байгаа гэж мэдгдсэн бидэнд бол. Үндсэн орд ашиглалтанд орсноор одоо эрсдэлтэй ч юм уу одоо сул талууд нь илүү буурах боломжтой. За үндсэн ордод ашиглалтанд ороод ихсэн тохиолдолд бол Монгол банкнд тушаагдах алтны хэмжээ бол нэмэгдэнэ. Өсөн тий. За нөгөөтэйгээр бол үндсэн орд маань нэлээд их хөрөнгө оруулалт шаардлагатай. Тэгэхээр бол бас их хөрөнгө оруулалт шаардагдаад нөгөө алтаа зараад ашгаа гаргаж ирч чадахгүй тохиолдолд бас эргэлтэнд орох боломжгүй байх тийм эрсдэлтэй. За мөн үндсэн ордуудыг бол ашиглахад бол нэлээд дэлбэрэлт, уулыг бол дэлбэлж тийм нэлээд их ажлууд хийгддэг. Тэр нь бас байгальд бас эрсдэлтэй байж болзошгүй. За мөн тодорхой химийн бодисуудыг ашигладаг байгаа. За сорцын лабораториуд орон нутагт 3-ч одоо байгуулагдаж байгаа юм тийм ээ. Тэгээд сүүлд нэг ашиглалтанд оруулах ингээ 3 болох нь алт цэвэршүүлэх үйлдвэр гэж бас нэлээд их ярьдаг тийм ээ. Сүүлийн үед ч бас нэлээд яригдж байгаа. Яг энэ дээр шинэ мэдээлэл байгаа юу? За алт цэвэршүүлэх үйлдвэр бол сүүлийн 20-30 жил яригдж байна. Монгол улс алт цэвэршүүлэх үйлдвэртэй болно гэдэг. За энэ дээр бол эдийн засгийн байнгын хорооны тогтоол гарсан байгаа. За тус тогтоол дээр бол 19 онд бол багтааж одоо алт цэвэршүүлэх үйлдвэр барих ажлыг эхлүүлэхийг Монгол банк засгийн газарт бол үүрэг болгосон байгаа. За ингээд Эрдэнэс Монгол компанид орол охин компаниар бол Эрдэнэс алт ресурс гэсэн компани байгуулагдсан байгаа. За тус компани нь болохоор Монгол улсад алт цэвэршүүлэх үйлдвэр байгуулах ажлыг судлах, эхлүүлэх ажлыг тийм зохион байгуулах чиг үүрэгтэй. За тус Эрдэнэс алт ресурс дээр бол одоогийн байдлаар бол Монгол улсад алт цэвэршүүлэх үйлдвэр байгуулах, техник эдийн засгийн үндэслэл хийх одоо тийм ажлын хэсэг тендер зарлах одоо ажлын хэсэг үнэлгээний хороо байгуулагдсан байгаа. За тэр үнэлгээний хороо нь болохоор одоо Монгол улсад алт цэвэршүүлэх, үйлдвэр барих одоо техник эдийн засгийн үндэслэлийг үндэслэлийг боловсруулах гүйцэтгэгчийг сонгон шалгаруулах тийм тендерийн хороо байгуулагдсан байгаа. За энэний дараа одоо тэр техник эдийн засгийн үндэслэлийг одоо хийсний үндсэн дээр одоо алт цэвэршүүлэх үйлдвэр барих одоо асуудлыг одоо цаашд одоо хийхээр одоо ажиллах болно. За мөн Монгол банкн дээр бол бас ажлын хэсэг гарсан. Уулуурхай хөндөлтийн ашигт малтмал газрын засгийн газар, стандарт хэмжил зүйн газар, Эрдэнэс алт ресурс, Эрдэнэс Монголоос холбогдох ажилтнууд бас орсон тус ажлын хэсэгт мөн судалж байгаа. За тендер маань зарлагдаад одоо техник эдийн засгийн үндэслэл нь одоо үр дүн, техник эдийн засгийн үндэслэл нь одоо ямар байдлаар гарч ирэх нь тэндээс шалтгаалаад одоо алт цэвэршүүлэх үйлдвэрийн маань цаашд барих, эсэх, хэрхэн барих,
одоо хөрөнгө оруулалтаа яаж шийдэх тэр асуудал нь бол шийдэгдэх байгаа юм. Тэр бол одоо бид нар бол техник эдийн засгийн үндэслэлээ одоо боловсруулсныхаа дараа энэ асуудал яригдах юм. Тэгэхээр бол одоо үнэлгээний хороо байгуулагдсан. Одоо тендерийн бичгээр одоо боловсруулагчтандаа явж байгаа. Энэ 84.1% буурсан гэдэг бол ер нь хамгийн сүүлд 68% татврын дараа ийм уналт гарч ирсэн үү? Тий, 68% татварт чинь 15-аас 2 тонн болтлоо буурна гэдэг чинь тий 80%. Тий, ер нь бол тийм байна. 68% татвар дээр бол энэ 80% бууралт бол байсан байна. За танд баярлалаа. За баярлалаа. За үзэгчтэй тойм хөтөлбөр үргэлжилж байна. Бид энэ удаад алтны худалдан авалт, заалт, нөөц бүрдүүлэлт, түн хаяж, дэлхийн зах зээлийн төлөвгээд өргөн сэдвэр Монгол банкны Эрдэнэсийн сангийн ахлах эдийн засагчтай ярилцлаа. Анхаарал хандуулж байгаад баярлалаа. Хөтөлбөр үргэлжилж байна. За хөтөлбөр үргэлжилж байна үзэгчтэй. Тэгэхээр үндэсний статистикийн хорооноос сар бүр нийгмийн эдийн засгийн байдлыг бас танилцуулдаг. Тэгэхээр өнөөдөр ээлжид мэдээлэлээ хийлээ. За гол анхаарал татж байгаа үзүүлэлтүүдийг үзэгч та бүхэнд хүргэе гэж бодож байна. Тэгэхээр инфляцийн түвшин 2 дугаар сард 6.9% та гарсныг бол одоо үндэсний статистикийн хороо танилцуулсан. За тэгэхээр барааны үн 8.8%, за үүнээс махны үн өссөн нь бас инфляцид гол нөлөө үзүүлсэн гэдэг ийм тайлбарыг статистикчид хэлж байна. За халдвар төвчнөөр өвчлөгсдийн хувьд бол 9.8% өссөн ийм үзүүлэлт гарч байгаа юм. Эмнэлгийн үйлчилгээ, эм тарианы үн 11 орчим хувиар өссөн байна. За харин цагуурын одоо байгууллагуудын өгч байгаа мэдээллээр өвөл цас баг орж харцангуй дулаан байснаас үүдэлтэй хуурайшилт их байгаа гэдгийг бас онцолж байна. За тэгэхээр Төв банк инфляцийг 8% орчимд одоо барина гэдэг ийм тогтворжуулах зорилт тавьсан. Тэгэхээр дунд хугацаанд бас буулгаж 6% хүргэх боломжтой гэж үзэж байгаа. Статистикийн байгууллагаас бас зарладаг тоон үзүүлэлтүүдээс анхаарал татсан нэг үзүүлэлт бол цалингийн бодит хэмжээ байдаг. Тэгэхээр цалин 2018 оны 4-р улирлын байдлаар 8 жилийн өмнөхтэй харьцуулахад бол 3 дахин нэмэгдсэн гэдэг ийм үзүүлэлт байгаа. За гэсэн ч худалдан авах чадварыг одоо илэрхийлэхдээ харьцангуй бага ийм үзүүлэлтэд очсон байна. 2019 оны эхний байдлаар 2018 онд одоо сар бүр дунджаар 30-аас 40% өсөж байсан импортын эрч бас саарсан байна. За 19 оны эхний 2 сарын байдлаар 15.4% өссөн ийм үзүүлэлтүүдтэй байгаа юм а. За үргэлжлүүлээ та бүхэнд өнөөдөр Монгол Улсын ерөнхийлөгч Баттулга болоод бас боловсрол, соёл, шинжлэх ухааны сайд Баатар Бэлэг нар музейн үйл ажиллагаатай танилцсан байна. Тэгэхээр Улаанбаатар хотод үйл ажиллагаа явуулж байгаа музейнуудын бас удирдлагууд, музейн эрхлэгчдтэй уулзаж тулгарч байгаа асуудлуудын талаар санал солилцжээ. Тэгэхээр үлэг гүрвлийн төв музей, дүрслэх урлагийн музей болоод Монголын үндэсний музейд очиж одоо байр, ашиглалт, үзмрийн хадгалт, хамгаалалтын асуудлаар санал солилцсон байна. За ерөнхийлөгчийн хувьд музейн хүүхд залуучуудын хүмүүжил, соёл гэгэрлийн ажилд ийм тусдаа салбар учраас одоо ажилчтай сайд болоод ажилчдыг байлцуулан салбар тулгамдж байгаа зарим асуудлын хүрээнд санал солилцож байгаа юм байна. За Монголын үндэсний музейн хувьд археологийн олдврыг хүмүүс хууль бусаар сүйтгэж байгаа гэдгийг онцолж байна. Тийм учраас булш, хэрэгсүр зэрэг газруудыг харж хамгаалах зайлшгүй шаардлага байгаа гэжээ. За дүрслэх урлагийн музейн хувьд 17 танхим, 4 сан хөмөрхтэй байна. За гэсэн ч барилгын зай талбайгаа одоо бусад шалтгаанаар ашиглаж чадахгүй 20 гаруй мянган үзмрийн ердөөл 10%-ийг нь олон нийтэд дэлгэн үзүүлж байгаа юм а. Одоо үзэгч та бүхэнд дэлхийн томоохон хотуудын цагаагаар мэдээ хүргэе.
За Тойм хөтөлбөр үргэлжилж байна. Олон улсын үйл явдлыг манай орчуулагч редактор Ариун Чимэг одоо өргөнэ. Орой минь төргий. За Тойм тайлбар хөтөлбөрийн энэ удаагийн дугаарт бид Их Британи улс Европын холбооноос гарах үйл явцтай холбоотой мэдээлэл өнөөдөр олон улсын хүрээнд анхаарал татж байгаа сэдв учраас энэ сэдвээр Тойм мэдээ үзүүлэхээр бэлтгээд байна. За Их Британий ерөнхий сайд Тереза Мэй Европын холбооноос гарах тухай гэрээг парламентаар батлахын өмнөх өдөр буюу одоо өчигдөр орой Европын холбооны эрх баригчдтай гэрээнд өөрчлөлт оруулахаар тохиролцоонд хүрлээ. За тэрээр өчигдөр Страсбург хотно Европын комиссийн ерөнхийлөгч Жан-Клод Юнкертэй яралтай хуралдаан хийж гэрээнд 2020 оны 12 дугаар сар гэхэд за Ирландын хэлийн гормыг өөрчлөх олон хувилбарыг гаргахад хамтран ажиллахаар тохиролцоонд хүрж одоо гэрээнд өөрчлөлт оруулахаар боллоо. За өнөөдөр Их Британий парламент Европын холбооноос гарах тухай Брекситийн гэрээг батлах саналыг явуулна. За Тереза Мэйгийн Европын холбоотой тохирсон өмнөх гэрээг Британий парламент өнгөрсөн 1-р сард хэлэлцээ дэмжээгүй. За гэрээг дэмжээгүй шалтгаан нь Их Британийн хойд Ирланд болоод Европын холбооны гишүүн бүгд найрамдах Ирланд улс хоёрын хоорондын хөлийн хяналтыг хэтэрхий төвөгтэй болгохоор гэрээнд заасан гэж үзэж. За Британий сөрөг хүчнийхэн хүчтэй эсэргүүцэлтэй тулгарсан. За Их Британий ерөнхий сайд Тереза Мэйгийн хувьд бол одоо бид Европын холбоотой хойд Ирланд бүгд найрамдах Ирланд улс хоёрын хоорондын хөлийн хяналттай холбоотой хуульчилж мөрдөх өөрчлөлтүүдээр бол тохирч чадлаа. За одоо хууль тогтоогчдын хувьд бол илүү сайжруулан боловсруулсан гэрээг дэмжиж Британий ард түмэнд амлсан амлалтаа биелүүлэх цаг ирлээ гэдэг ийм байр суурь хэлж байна. Европын комиссийн ерөнхийлөгч Жан-Клод Юнкерийн хувьд бол бид гэрээнд хуульчилж мөрдөх өөрчлөлтүүдийг оруулахаар тохирсон. За одоо гэрээг сойрхон батлах үйл явц бол хамгийн чухал. Европын холбооны орнуудын хувьд бол сойрхон батлахад бол бэлэн байна. Асуудлын гол нь Британий талд гэрээг сойрхон батлахад бол их төвөгтэй гэдгийг бид бүгд харж байна. Ер нь улс төрд заримдаа 2 дахь боломж байдаг. Гэхдээ 3 дахь боломж гэж ер нь хизээч байдаггүй юм шүү гэж одоо Британийн одоо парламент болоод хууль тогтоогчдод сануулга өгөх маягтай юм байр суурь хэллээ гэж шинжээчид одоо Юнкерийн энэ байр суурьнд бол дүгнэлт хийж байна. За Британий зарим хууль тогтоогч ерөнхий сайдын хэлэлцээний үр дүнг саашаасан боловч зарим нь Европын холбоотой яг юу гэж тохирсон тодорхойгүй байгаа учраас эрт дүгнэлт хийхгүй гэдэг байр суурь бас хэлж байна. За өмнөх гэрээг дэмжээгүй хууль тогтоогчдын яг хэдэн шинжилэн хариулсан энэ гэрээг дэмжих хэсэг нь бол одоогоор тодорхойгүй байна. За парламентод болох санал хураалт хэрхэн явагдах үйл явцыг задлаж үзүүлээ. За өнөөдөр 3 дугаар сарын 12-нд Британий засгийн газар ерөнхий сайдын Европын холбоотой тохирсон гэрээг парламентаар оруулах эсхийг шийднэ. За хэрвээ засгийн газар гэрээг парламентаар оруулахыг дэмжихгүй бол парламент заавал хуульчилж мөрдөхгүй гэсэн хувилбараар санал хурааж ерөнхий сайд Мэй Европын холбоотой хэлэлцээг үргэлжлүүлнэ. За харин засгийн газар парламентаар оруулахыг дэмжих юм бол Британий парламент өнөөдөртөө багтаад гэрээгээр санал хураана. Хэрвээ парламент санал хураагаад дэмживэл Их Британи улс энэ сарын 29-ний өдөр Европын холбооноос гарах үйл явц аль биесээр хэрэгжинэ. За хэрв парламент дахиад гэрээг дэмжихгүй бол маргааш 13-ны өдөр парламент гэрээгүйгээр Европын холбооноос гарах асуудлаар одоо дахин хуралдаж санал хураах ёстой. За 13-нд санал хурааж парламент гэрээгүйгээр Европын холбоог орхихыг дэмжих юм бол Их Британи Европын холбоотой ямар нэгэн гэрээ хэлэлцээргүйгээр 29-ний өдөр гарах юм үйл явц үргэлжлэнэ. За хэрвээ хууль тогтоогчид гэрээгүйгээр Европын холбооноос гарах нь буруу гэж үзэх юм бол 3 дугаар сарын 14-нд Их Британий парламент Брекситийг хэрэгжүүлэх үйл явцыг түр хойшлуулах эсхээр мөн л одоо санал хураах юм байна. За хэрвээ 14-ний санал хураалтаар Брекситийг хойшлуулахыг дэмжвэл 3 дугаар сарын 21-ээс 22-ны өдрүүдэд Европын холбооны эрх баригчид хуралдаж Их Британийг Европын холбооноос гаргах асуудлыг хойшлуулах эсгээр мөн л одоо санал хураахаар ингэж төлөвлөсөн байна. За Европын холбооны санал хураалтаас Брекситийг хойшлуулахыг дэмжих юм бол мэдээж энэ үйл явц бол тодорхойгүй хугацаагаар хойшлоно. За Британий парламент Брекситийг хойшлуулахыг дэмжихгүй бол нөхцөл байдал нэлээд тодорхойгүй байдал руу шилжиж магадгүй. Тереза Мэйгийн гэрээг батлах эсэх 3 дахь удаагийн санал хураалтыг ч бас явуулж магадгүй ийм прогнозыг гаргаж байна. За өөр нэг хувилбар нь бол Британи дахиж бүх нийтийн санал асуулга явуулах тухай асуудал байгаа. За хоёр дахь бүх нийтийн санал асуулга явуулъя гэхээр Британи Европын холбооноос гарах үйл явцаа хуульчилсан учраас хоёр дахь санал асуулга явуулахад хүрэх юм бол өмнөх хуулиа хүчингүй болгож байж одоо шинэ хууль юм гаргах ёстой болно.
Өөр нэг хувилбарын хувьд бол ерөнхий сайд Тереза Мэй парламентын шин сонгуул зарлж болно гэж ингэж яригдж байгаа. Гэхдээ цаг хугацааны хувьд бол давчуу тулсан учраас энэ хуулиур бараг хэрэгжих боломжгүй болов гэж та улс төрийн ажиглагчдын хувьд харж байна. За Британи яагаад ер нь Европын холбооноос гарах асуудал хизээнээс яагаад сөхөгдчихв, яагаад гарах сонголтыг ер нь хийсэн бэ гэдэг асуудлыг өнөөдөр бас олон улсын хэвлэлүүд бол одоо гаргаж ирж байна. За Их Британи Европын холбоонд нэлээд маргаантай байдлаар анх нэгдэж орсноос хойш 40 гаруй жил болсон. За сүүлийн жилүүдэд Европын холбооны интеграц гүнзгийрээд Европын холбооны эрх мэдэл өргөжөж үндэсний буюу гишүүн орны засгийн газрын эрх мэдэл хумигдсан. Ийм учраас Их Британийн зарим улс төрч эрх баригчид за мөн одоо иргэд Европын холбооны интеграц үндэсний бие даасан байдлыг хумих эрсдэлтэй гэж үзэж 2016 оны хавар холбооноос гарах эсэхээр бүх нийтийн санал асуулга явуулсан. За санал асуулгаар Британий ард иргэдийн 52% нь Европын холбооноос гаръя гэсэн санал өгсөн бол 48% нь холбоондоо үлдэх нь зөв гэдэг ийм сонголтыг хийсэн. За энэ бол Европын холбооноос гишүүн улс гарч байгаа анхны тохиолдол. Өөрөөр хэлэх юм бол Европын холбооны гишүүн улс орнуудын харилцааг зохицуулдаг Лиссабоны гэрээний 50 дугаар зүйл заалт буюу гишүүн улс холбооноос гарахтай холбоотой харилцааг зохицуулах зүйл заалт анх удаа одоо хэрэглэгдэж хэрэгжих гэж байгаа ийм одоо үйл явц бол өрнөж байна. За энэ зүйл заалтаар хоёр тал буюу Европын холбоо, за гарах тал буюу Их Британи хоёр гарах үйл явцыг 2 жилийн хугацаанд хэрэгжүүлэх ёстой. За ингээд Британий ерөнхий сайд Тереза Мэй Европын холбооноос гарах үйл явцыг 2017 оны 3 дугаар сарын 29-нд эхлүүлсэн учраас 2019 оны 3 дугаар сарын 29-нд Brexit буюу Их Британи улс Европын холбооноос гарах үйл явц одоо хэрэгжих ёстой болж байгаамаа. За Европын холбоо Их Британиг холбоондоо үлдээх бас сонирхол бол байна. Энэ үднээсээ Европын холбооны шүүх Британиг шийдвэрээ зогсоож болно гэдэг шийдвэрийг бас гаргасан байдаг. Мөн Европын холбооны Британаас бусад 27 гишүүн улс орон Brexit-ийг хэрэгжүүлэх үйл явцыг товлсон 2 жилийн хугацаанд хийж амжихгүй чадахгүй бол одоо цаг хугацааг сунгаж хойшлуулж болно гэдэг ийм 2 шийдвэрийг бол гаргасан байгаа. За энэ 2 жилийн хугацаанд ерөнхий сайд Тереза Мэй Европын холбоотой яриа хэлэлцээ хийж тохиролцоонд хүрч 500 гаруй одоо хуудас бүхий гэрээг бол байгуулсан. За гэрээний гол тохиролцооноос дурдах юм бол Их Британи Европын холбоонд гишүүнчлэхдээ хүлээсэн үүргийнхээ дагуу гарахдаа 39 тэрбум орчим пунктийн одоо төлбөр төлөх ёстой болж байна. Мөн хоёр талд ажиллаж амьдардаг иргэдийн харилцан зорчих шилжих үйл явцыг одоогийн хууль дүрмээр нь явуулах буюу одоо чөлөөтэй байдлаар хадгалахаар ингэж тохиролцоонд хүрсэн. За энд хамгийн их асуудал дагуулж яригдж байгаа тохиролцоо бол Хойд Ирланд бүгд найрамдах Ирланд улс хоорондын хуурай газраар тогтсон хилд камер, самбар, цамхаг гэх мэт одоо хилээр нэвтрэгтэй холбоотой бит байгууламжуудыг сэргээх үгүй юу гэдэг дээр асуудал бол яригдж байна. За сэргээхгүй байхаар ер нь бол хоёр тал гэрээндээ зааж өгсөн. За гэвчиг нөгөө талд сөрөг хүчнийхэн энэ нөхцөл байдлыг сэргээснээрээ хоёр талын одоо ард иргэдийн хувьд бол хүндрэлтэй нөхцөл байдал үүснэ. Ер нь Их Британи улс Европын холбоонд байгаагаас илүү дор ийм нөхцөл байдал үүсэх юмаа гэдэг үүднээс энэ одоо гэрээний тохиролцоон дээр бол маш их асуудал хөндж байгаа. Өөрөөр хэлэх юм бол иргэд уг хэлээр чөлөөтэй нэвтэрч явахаар ингэж шийдвэрлсэн. За гэхдээ сөрөг хүчнийхэн хөлийн байдлыг ингэж чөлөөтэй байлгаж болохгүй гэдэг хувилбараар бол асуудалд хандж байна. За 1-р сард парламентд болсон гэрээг сойрхон батлахын эсрэг одоо саналыг бол одоо сөрөг хүчнийхэн өгсөн байгаа. Үүний дараагаар сөрөг хүчний хөдөлмөрийн намын дарга за ерөнхий сайдад итгэл үзүүлэх хэсэг бас санал хураалтыг зарлаж явуулсан. За уг санал хураалтанд ерөнхий сайд Тереза Мэй бол одоо ялт байгуулснаар түүний засгийн газар одоо Brexit-ийг урагшлуулах ажилд бол шамдан орсон. За хэрвээ гэрээгүй гарах хувилбар дээр ирэх юм бол энэ нь Британд бол ашиггүй. Үндсэндээ Европын холбоотой тохирсон олон тохиролцоо хэрэгжихгүй Британи өөрийн дүрмээр Европын холбооноос гарах болж таарч байна. За энэ хувилбар маш муу хувилбар гэж одоо улс төрийн шинжээчдийн хувьд бол үзэж байгаа. За нөгөө талд Европын холбооноос Их Британи улс гарах энэ асуудал бол эдийн засгийн хувьд бол маш олон одоо үр дагавар нөлөөг үзүүлэх ийм одоо үйл явц гэдэг нь бол одоо олон улсын түвшинд яригдж байна. За яагаад гэхээр Их Британи улс Европын холбоо гэдэг энэ том 28 гишүүн улс оронтой
хамгийн одоо дэлхийн сонгодог интеграц гэгддэг Европын холбоонд нэгдэж орсноороо энэ холбооны дүрм журмаар энэ холбооны гэрээ контрактаар олон улстай худалдаа хөрөнгө оруулалт эдийн засгийн маш олон одоо гэрээ хэлэлцээрийг байгуулсан байдаг учраас энэ гэрээ хэлэлцээний хүрээнд одоо олон улстай худалдаа 8 хөрөнгө оруулалт эдийн засгийн харилцааг явуулдаг учраас Их Британи улс Европын холбооноос гарсны дараагаар энэ одоо эдийн засгийн олон улстай харилцаан дээр нэлээд тодорхойгүй нөхцөл байдал нэг хэсэг хугацаанд бол үүснэ. Энэ нь эргээд Их Британи эдийн засаг худалдааны харилцаанд цөргөөр нөлөөлж ялангуяа худалдаа буурах юм эрсдлийг дагуулах учраас ер нь бол Их Британи улс Европын холбооноос гарах нь эдийн засгийн хувьд бол ойрын хэдэн жилдээ маш таагүй үр дүнг үзүүлнэ гэдэг ийм одоо прогнозыг эдийн засгийн судлаачдын хувьд бол гаргаж байна. За энэ эдийн засагтай холбоотой болгоомжил дээр Их Британи ард иргэдийн хувьд бол иргэдийн хувьд ч гэсэн маш болгоомжлолтой байгаа. Яагаад тэгэхээр улс орны эдийн засгийн харилцаанд сөрөг нөлөө гараад ирэхээр мэдээж одоо иргэдийн аж байдал, энгийн амьдралд сөрөг нөлөө гарах учраас ер нь эрх баригчид Европын холбоо гэсэн энэ том интеграцаас гарах энэ сонголтыг хийхдээ ер нь зөв дүгнэлтийг хийсэн үгүй юу гэдэг дээр Их Британид одоо Европын холбооноос гарах нь зөв гэдэг сонголт хийсэн иргэд эргээд энэ дээр бас эргэлцсэн ийм одоо дүр зураг бас судалгаагаар гарсан байна. Өөрөөр хэлэх юм бол иргэд сайн бодож тунгаалгүйгээр санал өгсөн учраас ер нь цаашид дахиад хоёр дахь санал хураалтыг явуулах нь ер нь зөв хувилбар байх болов. Европын холбооч гэсэн Их Британи гарчгаар бусад улс орнууд бас Их Британы загвараар Европын холбооноос гарч бие даасан эдийн засаг худалдааны бодлого явуулах сонголт хийх ийм хувилбар гарч болзошгүй учраас ер нь бол Их Британы гарах сонирхолгүй байгаа. Энэ ч үүднээсээ Их Британд бас сонголтуудыг үлдээж хэрвээ дотооддоо ард иргэдийн хувьд санал нь нэгдээгүй мөн улс төрийн хүрээнд парламентын хууль тогтоогчдын хувьд одоо энэ нөхцөл байдал дээр санал нэгдэхгүй ийм нөхцөл байдал нэлээд урт хугацаанд сунжирах юм бол Их Британи улс эргээд одоо Европын холбооноос гарах үгүй юу гэдгээ одоо бодолцож үзээд энэ шийдвэрээсээ ухраж болох тийм одоо хувилбаруудыг бас гаргаж ирж байгаа учраас Их Британи улсын хувьд 3 дугаар сарын 29-нд албан ёсоор гарах энэ үйл явцын өмнө парламент хууль тогтоох байгууллага нь гэрээг сойрхон батлаж чадахгүй. Нэгдсэн байр суурьнд хүрэх ийм боломж гарахгүй бол цаашдаа энэ одоо үйл явцыг хугацаа заалгүйгээр сунгаад энэ хугацаанд Европын холбооноос гарах хэсгээ Их Британы ард иргэд болоод хууль тогтоох байгууллага засгийн газар нь бодолцож үзээд энэхүү одоо сунгасан хугацааны дотор бол одоо хамгийн сүүлийн хувилбараар хамгийн сүүлийн шийдвэрээ гаргах боломжтой гэдэг энэ хувилбарыг бас Европын холбооны эрх баригчдын зүгээс гаргаж ирж байна. За ийм учраас бол одоо Их Британы ард иргэдийн хувьд Европын холбооноос гарахтаа бас сонголт хийх хувилбар байгаа шүү гэдэг ийм зүйлийг өнөөдөр ажиглагчдын хувьд бас ярьж байна.
Монголын мэдээ телевизийн Тойм тайлбар хөтөлбөр 2017 оны 3 дугаар сарын 25-наас нэвтрэж эхэлсэн. Хөтөлбөрөө даваагаас баасан гарагт 18 цагаас үзэгч танд шууд хүрч байна. Тухайн өдөр эх оронд болоод олон улсад өрнөсөн үйл явдлуудаас олонний анхаарлыг татсан онцлог 3-5 үйл явдлын эргэн тойронд Тоймчид мэдээллийг бэлтгэн хүргэж байна. Үйл явдал хэрхэн өрнөв? Үүнтэй холбоотойгоор өмнө нь юу болж өнгөрсөн? Ирээдүйд хэрхэн өрнөх хандлагатай байна вэ гэдгийг Тоймчид олон талаас нь анализ хийж үзэгчдэд дүгнэлт хийх боломжийг олгосон бүтэн 1 цагийн хөтөлбөрийг өдөр бүр алгасахгүй хүргэсээр байна. Монголын үндэсний олон нийтийн телевиз 50 жилийн түүхтэй Монгол улсын болон олон улсын хагас 100 жилийн түүхийн дуу дүрсний үнэт тарихыг бидэнд байна. Энэ бол Тойм тайлбар хөтөлбөрийн гол агуулгын нэг хэсэг юм. Монголын мэдээ телевизийн Тойм тайлбар хөтөлбөрийг Тойм Жалдан гэрэл, Цэнд, Сэтгүүч үр зайх, олон улсын тоймч цогтоо, төвшин жаргал, редактор Ариун Чимгэнэр үзэгч танд хүргэж байна. Та хавтраас урьдчилан сэргийлж чадна. Хавтар гэж юу вэ? Хүний бие олон сая эдисээс бүрэлдэх ба тэдгээрийн хэвийн ажиллагаа алдагдан хяналтгүй үржин ургадаг эмгэг өөрчлөлтийг хавтар гэдэг. Хавтар нь Монгол улсын хүн амын нас баралтын 2 дахь шалтгаан. Гэхдээ урьдчилан сэргийлэх боломжтой. Алхам 1 арх тамхины хэрэглээгээ багасгах боломжтой бол бүр татгалзаарай. Алхам 2 эрүүл хоол хүнс хэрэглэх, ногоон өнгийн навчид ногоонууд жимсгэн төлхөө хэрэглээрэй. Алхам 3 идэвхтэй хөдөлгөөнтэй ээж хэвийн жингээ хадгалан өдөр бүр 30 минутын дасгал хөдөлгөөн хийж хэвшээрэй. Алхам 4 нарны хитягаан туяа хамгийн хурдтай байдаг. 10-аас 16 цагийн хооронд наранд байх хугацааг багасган аль болох сүйдэрт байх малгай өмсөх зэргээр хамгаалаарай. Алхам 5 вакцины хамрагдаарай. Гепатитын Б вирус, хүний папиллома вирусын эсрэг вакцинд хамрагдсанаар элэг умай хүзүүний хавтраас сэргийлж чадна. Алхам 6 урдл өвчнөө бүрэн эмчлүүлээрэй. Хавдрын үрдэл өвчнүүд болон бүх төрлийн вирус, өрөвсөл, хатгаа зэргийг бүрэн гүйцэд эмчлүүлэх нь хавдраас сэргийлэхэд чухал ач холбогдолтой. Хавдрыг эрт илрүүлвэл төгс эмчлэгдэх бүрэн боломжтой. Эрт илрүүлгийн үзлэг шинжилгээнд тогтмол хамрагдаж хэвшээрэй. 20-оос дээш насны эмэгтэйчүүд хөхний эмнэлзэн үзлэг жилд 1 удаа. 30-аас дээш насны эмэгтэйчүүд умайн хүзүүний эсийн шинжилгээ 3 жил тутамд. 40-оос дээш насныхан гепатитын Б-С вирус, элэгний эхо, цуснд хавдрын маркер илрүүлэх шинжилгээг 6 сар тутамд. Улаан хоолой ходоод дурандуулах жилд 1 удаа. 50-аас дээш насныхан өтгөнд цус илрүүлэх шинжилгээ, бүдүүн шулуун эзний дуран 2 жилд 1 удаа үзлэг шинжилгээнд тохирох давтамжийн дагуу хамрагдаж хэвшээрэй. Хэрвээ танд ямар нэгэн зөвөр байгаа бол эрт илрүүлгийн үзлэг шинжилгээнд хамрагдах нас хугацаа болоогүй ч цаг алдалгүй эмчит хандаарай. Та өөрийгөө болон хайртай дотны хүмүүсээ хавтраас урьдчилан сэргийлж чадна.